Маргааш бэлтгэлийн бааз дээр дахиад орсон чинь бас л урдаас нь нэг амрыг ирээд дайралдаад 20 баримтаа шалгуул гэж. Би одоо нэрээ 20 хоног дугуй зөндөө шалгууллаа. Та нар ч одоо эргүй юм уу ааш юм. Намайг таньж гин үү та нар? Таньж гин. Үгүй тэгсэн мөртлөө та бичиг баримтаа шалгуул. Үгүй чи одоо ямар донгоссон та нар өөр нь яах гээд том жижиггүй өдөөд байна. Намайг дэлхий таньна. Би дэлхийн хамгийн шилдэг хөлбөмбөгчин Ибрагимович чи таньж гин үү мал минь гэж. Таньж гин. Бичиг баримтаа шалгуул. Хаалга онгойлгодоггүй. Кэррингтон билүү нөгөө бэлтгэлийн бааз Кэррингтоны гадаа тэгээ болдгоо. Тэгэнгүүт нь Ибра ёо юм хөдлөө. Байсан ч үзүүлэхгүй чам. Чамайг би наадах чинь одоохон би харуул хамгаалалтын дарга руу чи уцтаж чамайг халуулна. Чи надад үйлчилж чадахгүй байгаа юм чи энд зогсохын хэрэг ерөөсөө вообще чамд байхгүй. Зайл наанаас. Гэтэл. Одоо ажлаас Ямар Монгол юугаар үзэж байна те. Халуулна энэ тэр гээд. Тэгэл тань сонсож байгаа улс нь Монгол юм чи. Аа за. Тэгээ ерөөсөө ингээ учраа. Тэгээд ингээд энэ ном тэгээ манай Ибра бас залтай гэж юм. Энэ ном ингээд энэ нэг хэдэн хуудас ингээд ноонуудыг бичээд ингээ явж исэн чинь бас тэр нэг жижигхэн юу бүлэг сэдвэн дуусахдаа бас Манчестер Юнайтедаас авах юм зөндөө байлгүй яах вэ гэд дорн ямар ямар гэнэ тэр дорн ингээ ийм ийм гоё болсон масаа ингэсэн тэгдэг тийм тийм юмнууд надад байгаа надад байдаг майдаг энэ тэр гэ тэгээд зөөллөө дуусгасан. Зөөллөө. Манай Ибрагийн адреналин бас нэг уур хоргодог ингэдэг тэгдэг. За одоо бүр хамгийн гоё юм.